Арслан орудын хамтын нэгдлийн сайдрын 7 дугаар бах хурал нээлтээ хийж салбар салбарын хүрээнд чуулга уулзалтууд үргэлжилж байна. Эмэгтэйчүүдийн чуулга уулзалтын хүрээнд арчлал, эмэгтэйчүүдийн нийгмийн эдийн засгийн мэдлэл, арчлал, гендерийн тэгш ирэх ба соёлын хүчин зүйл эмэгтэйчүүдийн хүчтэй нөлөөллийг дэмжих тогтолцоо. Авилгын эсрэг ил тод байдлын төлөө эмэгтэйчүүдийн оролцоо гэсэн сэдвүүдийн хүрээнд салбар хуралдаанууд өрнөж байна. Эмэгтэйчүүдийн одоо эдийн засгийн эрх мэдлийн хувьд бол сая бас нэлээ олон одоо төлөөлөгчд ярьж байна л да. Ялангуяа хөдөө орон нутгийн төлөөлөгчд бол юу гэж ярьж байна гэхээр Монгол улсад яг өрх гэр дотроо эмэгтэйчүүд бол эдийн засгийн маш том эрх мэдэл. А яг өрх гэрээсээ гараад ирэхээр эдийн засгийн эрх мэдэл бол байхгүй байна гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл эмэгтэйчүүд ингээд ер нь улс төрт ороход тэр голцоо санхүүгийн хүндрэлд ордог. За өөрсдийн ингээд энэ улс төрийнхөө үйл ажиллагааг зориулах хандив одоо бүх зүйлийг зарцуулах мөнгө багтаа байдаг эрх мэдэл нь байдаггүй. За нөгөө тэгүр бас жижиг дунд үйлдвэр эрхлээд явь бизнес хий гэхээр нөгөө барьцаа хөрөнгүүд нь хангалтгүй байдаг. Тийм учраас одоо энэ өрх гэрээс гадна нийгмийн хэмжээнд бол энэ эрх мэдлийг бол дэвшлүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Тэр гэр бүл салахад эмэгтэйчүүд хамгийн их одоо хохирч үлддэг, ямар ч эдийн засгийн эрх мэдлгүй үлддэг. За хүүхэд нь бас өмчийн одоо эрх мэдлгүй байдаг. Тэгэхээр энэ гэр бүлийн хуулинд бид бол бас энэ гэр бүл доторх өмчийн одоо эрх мэдэл, за эдийн засгийн эрх мэдлийг бол баталгаажуулж өгөх энэ асуудал дээр бол бас нэлээд эмэгтэйчүүд ярилцлаа. Эмэгтэйчүүдийн хувьд нь татсаар байгаа тэднийг магтсаар байгаа эрчүүдийн тиймэр сүлд ороодчих гээд байна гэд. Зарим судлаач, зарим эрэгтэй хүмүүс одоо тийм хандлагыг гаргаж хэлж ийлээ. Би тэгтээ тэр хүмүүсийг буруутгах ёо юм огт биш. Энэ ягаад гэхээр энэ соёлыг, энэ гендерийн боловсралыг, энэ ардчилсан гендерийн тэгш байдлыг хангахын амин сүнс суулсан энэ асуудлыг бид мөн чанараар нь хүмүүсийн боловсрал, залуучуудын боловсрал нийгэмд явуулж байгаа үйл ажиллагаанд бодтогоор ихтгэл үнэмшил болгож чадахгүй байгаагаа хүлэн зөвшөөрөхөс өөр арга байхгүй. Соёл, зан уламжлал гэдэг нь одоо бид бас ямар төвшөнд ярих хэвээр юм эмэгтэйчүүдийн эрхийн асуудалтай холбогдохлоор одоо ямар зан уламжлал соёлыг бид давж үлдээд хаях гэх юм ухаан гэж хэллээ. Ямар нь бол эмэгтэйчүүдийн эрхийн эсрэг одоо улс төрчдөд ашиглаулаад байгаа гэдгийг тодорхойлох тийм асуудлыг тавьж байна гэж ойлгож байна тийм ээ. Тэгэхээр эмэгтэйчүүдийн хөдөлгөөний бас нэг хийх боломжтой нэг юм бол соёлыг шинээр тодорхойлох. Тэгэхээр өнөөгийн даяарчлсан нийгэмд Монгол гэдэг одоо соёл, зан уламжлал хаан явах ёстой юм. Одоо биднес арчилсан мөртлөө өөрийнхөө соёл, зан уламжлалыг авч хөгжиж өндөр одоо хөгжлийн өндөр түвшинд хүрсэн тийм хөрш усуудтай одоо Япон, Солонгос бүгд өөрийнхөө өрмөц төр соёлыг авч үлдсэн. Тэгсэн мөртлөөсөө арчлын үнд зүйлийг бас нийгмээр хүлэн зөвшөөрсөн, эдийн засгийн өндөр хөгжилд хүрсэн. Тэгэхээр бидэнд бол бас сайн туршлага байна. А гэтэл соёл, зан уламжлал гэдэг нэрээр бас одоо орчин үеийн бүх хандлага, дэлхийн тэр даяарчлалын одоо хинч өөрчилж чадахгүй тэр үйл явцыг зогсоох тийм бас сөрөг тийм үзэгдэл дэлхий дээр маш хүчтэй явагдаж байгаа. Эмэгтэйчүүдийн чуулганд Америк нэгдсэн улс, Канада, Солонгос, Камбож, Швейцар зэрэг улсын 130 гаруй төлөөлөгч оролцож байна. Салбар хуралдаануудаас олон улс бүс нутаг үндэсний түвшинд асуудлыг хилэлцэж зөвлөмж гаргах юм байна. Цаашлаад арслан орнуудын хамтын нийгмийн улс орнууд цаашид анхаарах асуудлаа тодорхойлж сайдрын хуралд танилцуулна.